Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаагийн сэдвээр бид ихтэй сургуулийн засаглалын талаар ойлголтыг авч үзэж байгаа нь лээ. Та бүхэн өмнөх онлайн хэсгээс их сургуулийн засаглалын тухай ойлголт, төр их сургуулийн хоорондын засаглалын эрх мэдлийн хуваарлалт, төрийн өмчийн их сургуулийн удирдах зөвлөл, их сургуулийн гүйцэтгэх удирдлага буюу ректорыг сонгох механизм гээд нэлээдгүй өргөн хүрээтэй мэдээллийг авсан хэмээн найдаж байна. Төр өөрийн эрх мэдлээ их сургуулийн удирдах зөвлөлд шилжүүлэх замаар их сургуулийн бие даасан байдлыг хангаж байгаа нь өнөөгийн ихтэй сургуулиудын засаглалын чиг хандлага юм аа. Иймээс их сургуулийн хүрээнд корпорацийн засаглалын тухай ойлголт яригдах болсон. Гэвч ихтэй сургуулийн корпорацийн засаглал нь бизнесийн байгууллагаас ялгаатай байх нь зайлшгүй талаар дээр дүрцсэн билээ. Тэгвэл корпорацийн засаглал буюу corporate governance гэж чухам юу хэлээд байна вэ? Үүнийг бид маш энгийнээр та бүхэнд ойлгуулгыг хичээж энэ удаагийн хичээлээ хийж байна. Энэхүү хичээлийн жишээгээр MIT-гийн Sloan Management-ийн сургуулийн хүндэт профессор William Pound-ийн тайлбарснаар корпорацийн засаглалын тухай ухатхууныг гар зургийн хэлбэрт оруулан ойлгомжтойгоор та бүхэнд хүргэж байна. Та бүхэн доорх линкээр орж тухайн William Pound профессорын лекцийг олж үзээрэй. За, корпорацийн засаглалыг ойлгохын тулд бид энэ дэлхий дээр байгаа аж ахуй нэгж, институт, би ямар ч төрлийн бизнес хоёр төрлийн нийтлэг зүйл байдгийг авч үзэх хэрэгтэй болно. Нэгдүгээрх нийтлэг зүйл буюу CEO, гүйцэтгэх удирдлагын талаарх ойлголт юм. Альва байгууллага, их сургууль, бизнес нь ганцхан CEO-той байдаг гэдгийг та бүхэн ойлгох байхаа. Хоёрдугаар нийтлэг зүйл бол эзэмшигч юм. Тухайн байгууллага, тухайн бизнес, тухайн институт нь өөрингөө эзэмшигчтэй байх нь дамжиггүй. Эзэмшигч нь олон төрлийн хэв шимжтэй байж болно. Жишээ нь эзэмшигч нь улс, муж, олон мянган хувьцаа эзэмшигч, ашигын төлөө бус нийгэмлэг, хэсэг бүлэг хүмүүс, нэг гэр бүл, нэг хүн гэх мэтэр олон төрөл байж болно. Энэхүү шугамар бид дэлхий дээр байгаа бүх албан байгууллага, институт, бизнесийг төлөөлөн авч үзье. Нэг үгээр хэлбэл дэлхий дээр байгаа бүх гүйцэтгэх захирлыг энэ шугам дээр байрлаж байна гэж төсөөлцгөө. Шугамаас доош нэгж албадын захирал, менежер, ажилчид байрлаж байгаа гэж ойлгож болно. Хамгийн энгийн бизнесийн хувьд буюу хугацааны 0 экшэнд эзэмшигч, гүйцэтгэх захирал хоёр нэг хүн байдаг. Жишээ нь үсчин, түүц, мухлаг, жижиг хэвлэлийн газар гэх мэт жижиг дунд бизнес эрхлэгчдийг энд хамруулж ойлгож болно. Жишээ нь дулмаа гэх энэ бүсгүй түүцтэй бөгөөд өөрөө түүцний эзэмшигч нь мөн гүйцэтгэх удирдлага нь буюу CEO гэж хэлж болно. Дулмаа хоёр түүцтэй болж ашиг орлого нэмэгдүүлэхийг хүссэн тул найз батаагаас тодорхой хэмжээний мөнгө зээлгэхээр санал тавьж тэрэнч бүтэмжтэй болжээ. Дулмаа түүсний бизнесээ томруулахыг хүсч 8 нэр төрлийн дэлгүүр мөрөөдөх босон бөгөөд энэ тухайга найз батаа тэлгээд батаа хөрөнгө оруулах санал тавьж ашихаа 50% хуваар хуваахаар тохирв. Дулмаа батаа хоёрын дэлгүүр байрлал сайтай тул хөөрхөн ашиг олцдог байсан бол супермаркет болгон өргөжүүлэхээр ярилцаж тохиролцоод санхүүжилт болохоор банкнд хандсан бөгөөд хангалттай мөнгө зээлэхэд нэмэлт барьцаа батлан даалт шаардлагатай гэсэн асуудалтай нүүр тулав. Тэд баяраа гэгч бизнесмен залуутай танилцаж хамтарч бизнес хийх санал тавьсан ба банкны батлан даагч болж хөрөнгөө барьцаас болгосныхоо төлөө баяраа супермаркетын ашгийн 30% авахаар тохиролцов. Тэд хамтдаа бизнес хийснээс хойш нэлээдгүй хугацаа өнгөрч ашиг орлого нэмэгдэж хэд хэдэн салбар дэлгүүрүүдийг хотын дүүрэг бүрт байрлуулж чадсан юм а. Өнгөрсөн хугацаанд дулмаа гүйцэтгэх захирлын үүргийг сайн гүйцэтгэж байсан бөгөөд удирдлага менежментийн арга барилыг сайн эзэмшиж байлаа. Батаа баяраа дулмаа гуравт дараагийн бизнес төлөвлөгөө байлаа. Энэ нь CEO дэлгүүрчийн үндэсний супермаркетын сүлжээг Монгол улсын аймаг сум бүрд байгуулах төсөл байсан юм. Тэд хангалттай хөрөнгө оруулалт олохын тулд IPO гаргаж олон нийтээс хөрөнгө оруулалт татгаар шийдсэн бөгөөд хувьцаат компани болж хөгжих корпорацийн бизнест хүл тавьсан юм а. Нэгэнт хувьцаат компани болсон тул Баяа батаа дулмаа нар өрдөг шигэ шийдвэр гарах эрхгүй болсон бөгөөд хувьцаа эзэмшигчдийн эрх ашгийг төлөөлөх төлөөлөн удирдах зөвлөл байгуулан энэхүү бизнесийг удирдах шаардлагатай болж байна. Энэхүү түүхээр та бид албан байгууллага бизнес өргөжих тусам илүү их санхүүжилт шаарддагж хөрөнгө оруулалтаас хамааран оролцогч талуудын тоо нэмэгдэж эрх ашиг хөндөгдөн шийдвэр гаргалт засаглалын механизм улам нарийн болж байгааг харж болно. Өөрөөр хэлбэл эзэмшигч гүйцэтгэх удирдлага хоёрын хоорондох зай холдож байгааг харж байгаа байха. Бизнес байгууллагын үйл ажиллагааг үр дүнтэй явуулахын тулд эзэмшигч буюу өвнөр нь
Төлөөлөн үдирдах зөвлөлд эрх мэдлээ шилжүүлэх. Төлөөлөн үдирдах зөвлөл нь чадварлаг мандалагч, үүсгэх үдирдлагыг томлон менежмент хийлгэх засаглалын хөлбөрийг ерөнхийдөө корпорацийн засаглал гэж Уильям Паун профессор үзэж байгаа юм.